За хоёлын сэтгэл бол дэмжиж байгаа. Тэгээ би бол нэг юм зүйл хэлсэн. Тэгэхээр тэр ойлголт нэг зөрүү гарсан юм шиг байна лээ. Аюулгүй байдал гадаад талын байнгын хорон дээр бол. За энэ мэрэгжлийн одоо бүтээн байгуулалтын нэгж төрлийн зэрэг байгуулах цааштай тийм ээ. Энэ асуудлыг бол дэмжиж байгаа гэдэг. Энэ бол тусдаа асуудал. А нөгөө талаараа одоо Монгол үндэстэн хүчрэхгүй байсны нууц бол энэ уламжлалт үндэсний биеийн тамир дээрний одоо сэргийн бэлтгэл сургуулиудаараа дамжуулж хүнээ бэлтгэж ирсэн энэ дээр анхаараарай гэсэн ийм санааг хэлсэн юм байна. Оюутан зэрэгтэй ижил хэмжээнд малчин зэрэг байдаг юм уу? Эсвэл өөр одоо ямар хөтөлбөр байх юм? Нийт одоо залуучууд хүүхдүүдээ зэргийн албаар дамжуулж амьдралд бэлтгэх хүн болгож төлөвшүүлэх бие биелдрийнх нь хувьд дотоод сэтгэл оюуных нь хувьд хүмүүжил ёс зүйнх нь хувьд энэ дээр анхаарах ийм одоо шаардлага байна гэж. За нөгөө талынх нь бол цэргийн алба хааж байгаа энэ хүүхдүүд маань томоохон энэ бүтээн байгуулалтын ажилд оролцох ер нь одоо хүн болох бол багасаа хөдөлмөр энэ ажилсаг чанар дээр тулгуурлаж байж л одоо хүн болдог. Ийм учиртай учраас энэ их чухал юм байна. За тэгээд одоо авдаг цалин хангамжийн нийгмийн баталгаа цалин хөлс ажлын хөлснийх нь өмнө хөдөлгөөн байхгүй хуулинд ямар нэгэн зөрчилдөх юм байхгүй энэ асуудлуудыг нь одоо шийдээд ингээ явах юм бол их үр дүнтэй ажил болох нь. За нэг анхаарах юм бол энэ юун дээр анхаарах хэрэгтэй шүү. Хуучин одоо барилгын зэрэг гэж бидний зэрэг талбааж яхад бол байсан. За барилгын зэргийн одоо бүтээн байгуулалт бол олон сайхан том бүтээн байгуулалтын ажлыг хийсэн боловч тухайн үеийнх нь одоо барилгын технологи, үйлдвэрлэл, материалын үйлдвэрлэл энэ бүх юмтайгаа уялдаатай байсан баг. А дээрэс нь одоо мэрэгжлийн инженер энэ боловсон хүчнийх нь байдал бас өөр төвшөнд байсан болов уу? Зарим талаараа бол ажлын одоо доолдол дутагдал гарч ирсэн ийм зүйлүүд их юм шүү. Тийм учраас энэ дээр одоо онцгойлон анхаарч одоо бол харьцангуй тийм юм гарахгүй байгаа ухаа яагаад би тэгж үзэж байгаа өгөхөр зэрэг та бүхний маань одоо энэ сүүлийн 1-2 жилийн хугацаанд энэ төмөр замын одоо томоохон бүтээн байгуулалтын ажлууд дээр хийсэн ажлын чинь одоо үр дүн энэ хэвлэл мэдээлэлээр явж байгаа юмыг харахад бол манайхаа ер нь чанарын одоо өндөр түвшинд ажилд оролцож байгаа юм байна гэж ингэж харагдаж байгаа. Тийм учраас бол энэ мэт зүйл дээр анхаарч ажиллах үзээ. Энэ бол их зүв зүйтэй сайн одоо санаачлах ажил болоод хэрэгжсэн. Одоо энийг нь хоёр эрх зүйнх нь хувьд зохицуултыг хийгээд өгөхөөр их хурлд оруулж ирж байгаа учраас дэмжиж байгаа гэдгээ хэлий баярлалаа.